За энэ бол дэмжиж байгаа тэгээд хурдан одоо батлахын зүйтэй. Манай улсад үзүүлж байгаа ард иргэдэд үзүүлж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ маань бол одоо буруу тогтолцоо буруу буюу уруугаа харсан пирамид байдалтай юм одоо байгаа. Тэгэхээр энийг яаралтай засахад бол энэ хууль маш чухлаа гэдгийг хэлий. За энэ дээр нэг хоёр асуудал байгаа. Нэг нь энэ за хөдөө орон нутагт энэ хүүхдийн одоо суманд сурч байгаа хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийн асуудал, шүд цоролтой асуудал. Энэ дээр ер нь яг заалтаар гэдэг юм уу тухайчилж энэ дээр одоо оруулсан зүйл юу байна аа? За хоёр дахь нь энэ үндэсний зөвлөл ерөнхий сайдын дэргэд гээд энэ одоо ажиллахгүй. Энийг одоо дахиж нэг харж үзэх боломж байна уу? Салбарын сайд нь дэргэдээ авд юм уу? Яад энэ хүнсний аюулгүй байдлын зөвлөл гээл нэг байгууллага байгаа тэгэл одоо ажилтгүй. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Гишүүний маань хэлж байгаа үнэн л дээ. Ерөнхий сайдын дэргэд олон одоо зөвлөлүүд ажилтдаг. За энэ зөвлөлийн хувьд бол зайлшгүй байх юм шаарлаг байгаад байгаа юм. Ягт үл энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал гэдэг бол Монгол улсын 3.4 сая хүн ам бүгд нь хамааралтай. Ер нь үндэсний аюулгүй байдлын хэмжээний асуудал гэж үзэж болно. Тийм учраас бол бид ерөнхий сайдын дэргэд нийгмийн эрүүл мэндийн ноцтой асуудал үүссэн үед хуралддаг, шийдвэр гаргадаг ийм үндэсний зөвлөлийг бий болгоё гэж байна. Тэгэхээр хамгийн гол нь тухайн гишүүнээ энэ нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлууд ба хүний эрүүл мэндэд бусад салбарын үзүүлж байгаа сөрөг одоо хүчин зүйлүүд их байна л да. Тухайлбал барилгын салбарын одоо энэ тоос, шороо, хатуу хог, хаягдл, агаарын бохирдол, утаа гэдэг юм уу тийм ээ. Бусад салбарын эрчим хүчнийгээд олон салбарын ийм хор хөнөөлөлүүд байна. Тухайлбал одоо энэ томуу дээр хүндрэл болгож байгаа томоо гожигруулж байгаа хүчин зүйл бол одоо бид нар агаарын бохирдол утаа гэдгийг мэдэж байгаа. Тэгэхээр энэ бусад салбараас хамаарч байгаа энэ хүчин зүйлийн чиглэлээр шийдвэр гаргахад ижил төвчний сайдрийн төвчөнд бол асуудал шийдэгдэхгүй л дээ. Тийм учраас бол энийг ерөнхий сайдын дэргэд үндэсний зөвлөл байгуулж энэ бусад салбараас хүн амын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа хүчин зүйлийг бууруулах, хилэршүүлэх, засаж залруулах тул энэ үндэсний зөвлөл зайлшгүй шаардлагатай гэж үзэж тусгасан юм байна маа. Яруусо концепц маань энэ өвцөө нэмчлэх биш, яаж одоо өвдөхгүй байх вэ гэдэг л концепц. Тэгэхээр энэ дээр би түрүү сая тодорхой асуултыг асуусан сайдаас тэр нөгөө адилхан хөдөө орон нутгаас сонгогдсон гишүүд бүгдээрэнд нь байгаа. Суманд одоо шүд эмчлэх тийм ээ, шүдний кабинеттэй байх, шүдний эмчтэй байх. А тэгээд тэр шүдний одоо багаж тоног төхөөрөмжийн ариутгал гэдэг юмнууд одоо боломж маш муу байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр энэ хууль орж ирж байгаа дээр энийг нэгэнтээ одоо тэгж кабинетийн байдлаар шийдэж чадахгүй учраас энэ нийгмийн эрүүл мэндийн буюу урьдчилан сэргийлэх хүрээнд хэрхэн одоо шийдвэрлэх бодлогын дотор байгаа вэ гэдэг л асуулт. Ер нь бол энэ иргэний эрүүл мэндийн боловсролын хүрээнд бол яг энэ хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах, шүд цоролтоос урьдчилан сэргийлэх зэрэгт энэ асуудлууд бол бүрэн тусаад бол орж явж байгаа. За засгийн газар дээр асуудал оруулаад эрэх оноос бид шүд төсөл одоо сэргэжүүлэхээр болж байгаа. За энэ хүрээндээ тогтоол гарсан боловсролын яамтай хамтарч нэгдүгээр амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах талаар цэцэрлэгийн наснаас нь хүүхдүүдэд бас ойлголт мэдлэг одоо өгөх асуудлууд, сургуулийн наснаас нь хүүхдүүдэд ойлголт өгөх, ялангуяа шүд цоролтоос урьдчилан сэргийлэх хүрээнд шүд одоо угаадаг угаалтыг одоо бас нэмэгдүүлэх, дотор байр сургуулийн орчинд өдний ундны дараа одоо шүд одоо угаадаг бах энэ нөхцөл байдлыг бүрдүүлэх гэдэг тодорхой асуудлыг тусгасан хөтөр батлагдсан. Үнэн нь бол энэ 3 төрөн хөтөр батлсан юм байли. Гэхдээ үрдүн их муутай байсан юм байли. Тийм одоо болгоц